Sinsan ойлголтой биш миний тоолтоонд байна. Эсэм үгээ зөвгөр ойлгон битгий дандаа солдоорч байна. Надад бүгдний мотивгүй надад. Ном унших гэдэг тохиолдлыг ингээд бодоход хүн үйлдэлээр нь боддог юм байна. А тэгмүүд яг тэр үйлдэлээс номын бүх нөлөө гардаг юм байна. Тэвдсэн ном унших хэрэгтэй болчихгүй гараад. Зорилго тавина. Тэгээд унших бай яах вэ гэх тийм. Би сонирхт юм уу? Би үстэй. Тэгээд яг тэрэн дээрээ явж иж ном унших. Биш миний тоолтоонд байна. Эсэм үгээ зөвгөр ойлгон битгий дандаа солдоорч байна. Надад бүгдний За сайн байцгаана уу ингээд Залуу Brothers-ийн Dizzy Talk буюу Далан цодгоодаас ярьж байна гэдэг энэ хүү контент маань үгээр үргэлжилж байна. Эргээд ирлээ. Манайхан 3 дугаар цацаад төр зогсооцсон байсан. Тэгээд маш олон хүмүүсийн бас нөгөө яг ийм яриа байх хэрэгтэй юм байна гэдэг тийм хүсэлт байсан учраас ахаад эхлүүлж байна. Тэгээд эхлүүлэхдээ Өмнө аймгийн номын клубын хамт олонтойгоо хамт суугаад хэдүүлээ ер нь жоохон ном ярих гэсэн үндэстэй. Ингээд гоё хувийн үзэл бодлоо илэрхийлээд ингээд явъя. Манай хүмүүс гоё өөрөө өөрсдийгөө танилцуулаад хаана ямар ажил хийдэг, ямар хүмүүс илээ, номтой бас яаж холбогдов гэдэг эхнээсээ гоё чөлөөтэй. Саяын тангаа болж байдаг. За багшаас эхлэв. Яаж хүндээ Нэг одоо өөчтөө өөс голсон юм байна. яа гоё өөчтэй байх шүү. Гоё өөчтэй босхгүй ш. Гоё өөчтэй. За гоё өөрийгөө танилцуулаач хаана ажилладаг вэ? Хаагур явдаа гэж. Сая Шанхай орчод уу? 100 орсон. За За би энэ агуу их нацаг доржин хэлсэн миний нутаг гэдэг зохиолд гардаг өмнгийн цэнхэр говийн эргээ хамгийн урт талын хязгаар Баян-Овоос өмнө төрсөн. Монгол хэл уран зохиолын багш мэргэжилтэй. Бас бага ангийн багш мэргэжилтэй. Тэгээд боловсролын байгууллагт бол 45 дахь жилдээ одоо ажиллаж байгаа. Өмнө Говь аймгийн насан туршийн боловсролын төвөд тэтгэврт гарснаас хойш ажиллаад сургагч багшигээ явж байгаа. Ийм багш байна. Тэгээд одоо өөрийн хобби бол бас ном унших сонирхолтой. Тэгээд ном уншдаг клуб юм хүн байдаг юм баг та. Байгуулчихсан ингээ болж явсан чи манай шав клуб байгуулад тэгээд би тэгээд олон жил хамт явж байна дөө. Гош нэрээ хэлсэн юм шүү. Чи нэрээ хэлэг байх чинь би яаж нэрээ. Оо за. Тий, за би чинь намайг чинь цүр. Батцуур амар сайхан. Амар сайхан гэдэг. Цензингийн амар сайхан гэдэг. Баян-Овоос юм. Аа за. За шавын танилцуулъя гэдэг. За намайг Баяр гэдэг. Үндсэн мэргэжил уг нь Японд орчуулагч. За тэгээд нутагтаа ирсэн чинь нэг 2 жуулчдын хос өөр ажил олдоогүй. Тэгээд дахиад Монгол уран зохиолын багшаар багшийн дэдийг 2 дахь сурж байгаа хүн чинь онц сурсан, онц төгссөн, улаан дипломтой төгссөн. За тэгээд 15 жил багшийн ажил хийж чаад одоо багшийн ажиллаж байгаа хүн дөрөв хүний нөөц бичих хэрэг архив ажил хийж байгаа. Тэгээд хажуугаар номын клуб ажиллаулаад явж байна да. За. За намайг Оюма гэдэг банк санхүүгийн салбарт ажилладаг байжгаад 12 жил ажилласан. Тэгээ өөрийнхөө хоббиг одоо дагсан гэх юм уу да сонирхлоо. Тэгээд тэрүүгээрээ кофе шоп ажиллаулаад тэгээд номтой кофе шоп өмнө говьт юусоо байдаг юм лээ. Тэгээд тийм зорилготой анх кофе шоп нээжсэн. Тэгээд миний энэ нөгөө сонирхлыг манай уугнаа их ажигч. Тэгээд хэдүүлээ ингээ номын клубээр хүүхд залуучууд бас ном унших, дадал зуршилтаар тийм таниулах зорилготой хэдүүлээ ингээд ийм ажил хийе. Сайн дур яаж шүү дээ тий. Тийм ажил. Нэг цалин байхгүй. Тий. Орлого бас байхгүй. Тэстэ хувийнхаа орлогоос манай угнаа цалингаараа амраа огшоос тэгтүүр цалингаараа Зарсан номын орлогоороо гэж хэллээ. Зарсан номынхоо орлогоороо гээд сайн дурын үйл ажиллагаа явуулдаг байгаа. Тэр үйл ажиллагаагийн бол одоо өмнө үеичүүд бол нэлээд их анзаарсан баг. Одоо хэддэг жилдээ болж байна? Одоо энэ 19 оноос хойш гэдэг чинь 6 жил шүү дээ. Хүмүүс бол анзаараад яваад байна. Харин нөлөөллийн хувьд яг ямар хөө хэмжээнд байгаа юм бэ гэдэг асуулттай байгаа хаа. Би амьдралдаа унсан ганц номч гэдэг юм уу. Тэр үгийг бүр манай клубийнхан маш их сонсогдоо хилцүүлэг болгонд. Би амьдралдаа бүтэн нэг номыг анхудаа уншлаа. Та хэдий буйнаар гэд. Тэр бас их гоё нөлөө тэгжсэн тийм. Жишээ нь Монгол University цай гэдэг номыг октоудаар нэлээд олон октоудаар бид нар 100 гаруй октоудаар уншуулсан. Тэгэхэд бүгд дуу нэгтэйгэр ч юм уу тий. Бид нар хизээч үр хөндүүлэхгүй.
гэдэг шийдвэрийг гаргалаа гэж хэлж байгаа нь маш том нөлөө баг тий. За тэгээд тэр эхлэхийн тулд төгсдөг гэ номыг баг 2 жил бид нар ахлах ангийнхнаар уншуулсан. Дандаа хилцүүлгэний кофе шоптой хийгээд. За тэгэхэд юу гэж хэлж гэнэ үхээр бид нар ямар хүнтэй суухаа мэдчихлээ багшаа гэж байгаа байхгүй. Ааха. Бид нар хүчирхийллийг ерөөсөө тэгэж ингээд твчихгүй. Одоо ингээд сошиалор дүүрэн л нэг эмэгтэй хүчирхийл яриад байгаа шүү. Тэгэхэд манай тэр номыг уншсан охтууд бол тэрийг бол баг дээр нь таслан зогсоох, хүлээн зөвшөөрөхгүй байх, тэрийг нийгэмд илтгэх тэр бүх зүйлүүдийг бүгд сурсаа л гэж бодсон. Нөлөөний хувьд бол зөв хүн байх тал руу маш сайн чиглүүлж өгч байгаа юм шүү дээ, тий. Тэгээ ямар одоо юу гэдэг штэ. Зохиолчд хамгийн гоё нь юу гэхээр шинэ ном гаргалаа өмнө говь руу явуул, өмнө говь руу. Ааха. Яг бол тэр маш гоё уншигчтай, маш гоё сэтгэлдүүлдэг, маш гоё тэр номыг бүр ингээ үнэ сэтгэлээс уншаад тэмдэглэл оруулдаг гэдэг зүйл чинь зохиолчны хувьд хамгийн чухал зүйл шүү дээ. Тэгэхээр тэр зүйл нь өмнө говийн одоо бүх зохиолчдод гэдэг өмнө говь руу явуулъя. Тэднээс гоё сэтгэл ирнэ гэдэг. Тэгээ сая хамгийн сүүлд гарсан цөхрүүлгээд ном гэхэд өмнө говийн номын санд ажилладаг охины тэмдэглэл улс даяараа тэр ном гарлаа, маргааш нь өмнө говьт ирлээ. Тэр охин уншаад сэтгэл оруулаа. Монгол даяараа хамгийн түрүүнд сэтгэлдсэн охин болчихж байгаа байхгүй. Гэгч шийтэйгэр тэгэхээр өмнө говь номын клубын тэр нөлөө бол хүн болгонд байгаа. Илт ном сайн уншдаг болцсон тийм хүмүүс ерөөсөө. Нүдэн дээр л ямар ном байна юм уу нэг тийм хүү ингээл хувьдаа л уншдаг байсан юм бэл. Яг уншгүй багш байгаа шүү дээ тий. Тэгээ хувьдаа уншдаг хүмүүс чинь ингээд нөгөө асанд бас ингээд клубээрээ нийтээрээ хилцүүлэхт оролцоод тэр зохиолчтой уулзалтанд оролцоод энэ тэр хэрэнгүүт чинь би өөрийгөө уншдаг гэдгийг бас хүмүүст ингээд таниулах юм бол дахиад одоо уншдаг хүмүүс нэмэгдэн найз нэг ном уншаад энэ номыг уншаад үзчих гээд эхлэх чинь өөртөө таалагдах юм бол дараагийнхаа номыг мэдээж заавал уншдаг гэсэн. Тийм байна. Тэгэхээр та хэдийн нөлөө бол эхний ээлжинд ямар ч байсан хүүхдүүд дээр, ангийнхан дээр маш эерэг байдлаар зөв хүн байх талаас нь бэлдэж өгчээ гэж бодож иж болох нь. Ер нь нийт хамарсан хүүхдийн тоо хэр их вэ? Жилдээ нэг 200 хүүхд рүү хандчаад байгаа юм. Жилдээ 200 хүүхд. Тэгэл 200 хүүхдээ чи хамгийн ойрхон газрууд руу явна штэ. Цэцэн рүү явна. Ойрхон хамбогд руу явна. Тэ цэцмэлтэй газрууд руу бол явчихсан. Баяаваа сум тий баяаваад очсон. Тэгэхээр жилдээ нэг 200 хүүхэд гэж тооцоод ер нь их хүүхдүүд баян талаар бас очихоор юм шиг бас асмал тий. Одоо сэврэж болчихлоо дөө. Хүүхдүүдээс гадна бас ингээд энэ гадуур бизнес хийж байгаа хүмүүст бол асар их нөлөөлсөн. Бүр барыг биднийг хараад нөгөө гоё ном өгсэй дахиад өөр ном уншмаар биднээс гарч амжихгүй нэ тэгээ зарим нь тэгдэг байхгүй. Тэгээ бид нар бас тарааж амжихгүй нэ гэж би зарим нь тэгчтэй тоглоо ингээд. Нэг 20 юм уу 30 ширхгийг яг ингээд номтой газруудад өгдөг байхгүй. Нэг өрчнөлөө ороод очиход ингээд 4-5 ном байвал энэ үнэхээр уншдаг юм байна гэж. Нэг худалдааны төв рүү ороод очиход ардаа ингээд ном урцсан хүн байх юм бол өгчдөг. Банк руу ороход тэр байгууллага номтой бол өгчдөг. За харин огт ном уншдаггүй хүнд ном өгөх шиг онцгой байхгүй. Тэр номын үн цэн тэр чигээр байх болчихсон. Тэгээ тоош зараад. Тэгээ байсан чаддгүй маа Монгол. Сэтгэлд нь тохироогоо бэлэг өгчхөр хүн сонирхдаггүй гэдэг шиг болдог шиг байна лээ тий. Тийм байна. Тэгэхээр за хэдүүлээ өсвөр насныханд бол нөлөөлж байгаа юм байна. Миний тооцоосноор нэг 2000 гал хүмүүст бол болчихчих шиг байна тий. 2000 ч арай өрөг бухаа нэг 200 хэржилтэй 200 мянган төгтөд 1000 гарыг болчихсон тий. За яг 2000 болох болтгой. Улам их нөлөө үзүүлэх байхаа. Ер нь бол энэ би ингээд зогсохгүй байх гэж бодчих. Миний нэг үнцэг байдгийн. Тэр нь юу гэхээр хүүхд зөвхөн ном унших тухай сурах ёсгүй байна. Бид эцэг эхчүүдээс гадна эмээ өвгөнөр бас ном уншиж л байх хэрэгтэй байна. Тийм. За тэрэнд бол нөгөө уран зохиол, хувийн хөгжил байна уу? Тэр нь бол сонирм биш байна. Ном унших гэдэг үйлдэл дээрээс нь тэндээс гарч ирж байгаа үр дүн өөрөө бидний ирээдүг хамгийн сайн төлөвшөлт үүрэг юм. Тэгэхээр бид нар жоохон номноос хөндөрөөд ирсэн цаг хугацаанаас болоод одоогийн юм байдалтай орж байгаа юм биш үү гэсэн тийм айдас байна. Тэгэхээр одоо бид нар нийгэмдээ нөлөө үзүүлж байгаа шийдвэр гаргах төвчний буюу иргэдэд яаж номыг хүргүүлдээр вэ? Бид нар яаж номоор боловсрох вэ? Эргээд бид нар боловсрол гэдэг ганцхан үгэн дээр л очихл юм байна л. Тэгэхээр одоо бидний насны гэх юм уу те? Жоохон биш, өсвөр насныхан биш. Бид нар бүгдээрээ ном уншиж ижил цаашаа явах юм байна. Тийм. Тэгэхээр энэ тал дээр та хэдийн маань бодол бас ямар вэ? Хамгийн түрүүнд ер нь сурах бичиг байж мэдэх юм шүү тий. Хүүхдүүд ч хамгийн эхлээд сурах бичигтэй гэж уншиж танилцж байгаа шүү тий. Тэгээд тэр сурах бичиг маань тэр хүнд үнэхээр түрүүний хэрэгцээ болж чадж байна уу юу? Тэрний чанарт бас анхаарч хэлдэг юм байна. Тэгээ яг цаашаа бол тэгээд бусад номнууд бол орнол байна. Тэгээ хүүхдүүд бол за
залуучуудад бол яах вэ? Хүн цагаас нь хуулаад надад бол тэгж бодогдсон ш нөгөө бид нар үлгэр уншдаг байсан ш тэ. Тэг үлгэр чинь бол одоо юм хүүхдүүдэд илүү их сонирхолтой байдаг ш одоо нөгөө дээр үед чинь нөгөө 15 толгойтой хар мангас гэдэг чинь л ер нь амар юм байдаг байсан гэж үлгэрээс бид нар мэдж авдаг ш тэ. Тэгэхээр хүүхдүүддээ үлгэр уншиж өгөхийг ерөөсөө бүр ингээд огт мартцсан юм билээ. Огт ерөөсөө би дэ хүүхдүүддээ бас нөгөө хоёр баг хүүгийн унтахт нь үлгэр уншиж өгдөг байхгүй. Заримдаа өөрөө зохиоч. Ингээл өөрийг нөө үзсэн кино мино юм уу юу өөрсдийг нь оруулаад болсон явдал мовдлаа оруулаад үлгэр энэ ярих ингээд өөрөө зохиочлохлоор тэд нэр ингээд тийм унтж явахдаа хүртэл тэр үлгэрээ бодож унтдаг байлгүй тий. Тийм болголтой төсөөлөл үүсгэж байгаа шүү дээ. Ер нь гол нь ном унших чинь төсөөлөн бодох одоо нэг үйл явдлын яг ингээд болж байгаа юм шиг толгойн дотор ингээд харагддаг шүү дээ тий. Тэрийн шиг л одоо тийм сонирхолтой үлгэр юм уу тиймэрхүү юм ингээд багаас нь жоохон татуулаад ах юм бол сонирхолтой болж эхлэх баг. Сонирхдаг ч юм. Одоо орчин үеийн залуучууд ганц гоё хөхтэй шүү дээ. Завгүй. Тэгэхээр ерөөсөө завгүй гэдэг бол одоо 1000 үгний таглаа болох гэдэг тийм. Тэгэхээр завгүй гэсэн ирнэ би л авт гэдэг тийм. Завгүй гэсэн ирнэ гэртээ бол 2-3 цаг уцсах учаад байгаа байхгүй. Тийм. Тэгэхээр яг тэрийг л ном руу хандуулахаар ном дотор 1000 үгний амьдрал явж идэг учраас нэг ном уншихад нэг юм бодно шүү дээ хүн гэдэг оюун ухаанд хүн болгоо юм бодно тийм. Энэ номыг одоо жишээ нь одоо юу гэдэг одоо энэс жишээ авах уу? Одоо юу гэдэг түүнийг их дурсамжийг уншичаар уурчил гэдэг зүйл чинь хамгийн чухал юм байна шүү дээ. Ингээл дотор бодогдчихаа тий. За тэгэл юу гэдэг одоо энэ дээр хол бишиг юм шингууд би ингээ гэрийнхэнд хаялаад ирэхэд яга хол юм. Тийм биш байхгүй юу гэдэг ч юм уу. Тэгэхээр хүн хүнээс үг сонсож чаддгүй шүү дээ. Одоо би одоо тэгээч ингээч гээ хиндэж хийсэн хүлэн зөвшөөрөхгүй авахгүй тийм үү. Тэгэхээр тэр амьдрал юм уу тэрийг хэлэх гэсэн санаа номон дээр авах юм бол тэр хүн маш сайн хүлээж чаддаг байхгүй. Тэгэхээр одоо хүүхний боловсролч гэдэг юм уу бие авч явах байдал те харилцааны соёл за ингээд нийгэмд хүнийг бүрдүүлдэг бүх зүйлсийг номноос зөв зүгээр үнгүй авч болно. Тийм үү 1000 хүний амьдралаас өөрийнхөө гэсэн боловсролыг түүгээс орчлоод авч болно. Хамгийн чухал боловсрол зүрх сэтгэлийн боловсролыг хинч заахгүй байхгүй юу? Яг уу ээж аваас үлгэрлээд явж болно, найз нөхдөд үлгэрлэж болно. Тэр зүрх сэтгэл даах тэр гоё зүйл, тэр боловсролыг хүн ерөөсөн хүний амьдралаас л мэддэг шүү дээ. Хүний амьдрал юун дээр бичиж байгаа, номон дээр л бичиж байгаа шүү дээ, тий. Тэгэхээр надад нэг юм сонирхолтой хоёр юм байна. Нэг нь би та хэдэд ингээд гоё нөхцөл өгье. Та гурав намайг ном уншуулна. Би нэг хүний дүрд орно. Тэгээд та гурав намайг яаж игээд ном уншуулна. Болж гэнэ үү? За. Би одоо би нөхцлүүдээ хэлнэ гэсэн үг шүү дээ. За би маш их баян. Миний хөрөнгө өмнө говьдоо бол нэлээд дээгүүр. Хоёрдугаарт гэх юм бол миний хүүхдүүд дандаа гадаадын гоё хөрөнгө оруулалттай тим сургууль сурж байгаа. Дээрэс нь миний хүүхд балетэд явдаг, миний хүүхд хийл тоглодог. За ингээд урлагтаа их ойрхон тий. Дээрэс нь би тэд нартай мэдээж технологийн дэвшлүүдийг бүгдийг авч өгч чадчих. Би өдөртөг халбамж шалтан улс төрд манлайлагч, карьер өндөртэй юм хүн. Надад ном унших шаардлага байна. Тэр тусмаа байгаа шүү дээ. Тийм, манлайлагч хүмүүсийг бол би бол яг тэгдэж шүү дээ. Өдөртөгч одоо доороо 2 хүнтэй ч байсан гэсэн ажилуулдаг байсан ч гэсэн л тэр хүн өдөртөгч болчихж байгаа шүү дээ. Тэгэхээр тэд нарыг бүр тэр тусам нь уншуулмаар санагддаг байхгүй тий. Уран зохиолын ном уншиж авахт ч хүртэл санаа зовоод гэсэн юмнуудын учир утга нь ойлгогдоод ирчихэж явдлаас байдаг тий. Тэр зохиол. Энэ хүн чинь ингэдэг надад ном битийн зүйл хэрэггүй гэдэг асуудал яриад шүү дээ. Та гурвын өмнөөс. Тийм бэ тий. Та гурав энэ хүнд яаж ном уншуулах юм бэ гэдэг юм. Бид нэр өстой далимдуулаа хэлэхэд гэдэг шиг. Юу яасан штэ. Өмнө бүх удирдлагуудад. Тийм үү? Тий, улсын хурлын гишүүдэд одоо нэрийг хэлж болох баг л да. Бүх удирдлагуудад цагаан бороогийн номыг өгсөн. Ямар гоё. Бүгдийг. Яа, тэн дээр юуны тухай гардаг бүх хүн мэдчихэж байгаа штэ тий. Энэ газар нутаг байхгүй бол бид нар байхгүй гэдэг зүйл байгаа штэ. Хэрвээ бид нар хэн нэгэн манжин хятадын дарлалд орвол яах вэ гэдэг тухай байгаа. Түүх давтагддаг байхгүй юу? Тэгэхээр тийм нөхцөл байдалд хүрэхгүй тулд
уншаасаа гэж бодоод бүх өдөрлөх төгсөн ш нэрэ. Эр хүний тийм нэг юм том эго юунд дарагддаг үгүй л үнэнд дарагддаг байхгүй юу. Тэгэхээр тэр үнэ юунд байдаг үгүй л түүхэнд байдаг тий. Тэгэхээр түүхийн холбогдлолтой. За магадгүй нуус товчоо тий. Энэ хоёрыг уншаад үзээрээч гэдэг юм. Ингээд өгөхөд бол нэг эр хүний нэг юу мөн чанар гэдэг чинь бууж өгөхгүй сайхан мөн чанар гэдэг тий. Тэгэхээр тэрийг уншсан эрэгтэй хүн бодно л та. Тэгээд номонд орчин л та. Тэгээд бас ингэж бодож амьдралд аюу сэтгэл хангалуун гэж бодож байсан. Яг тэрийг хэлээл ингээд өгөнгөтэй. Гэхдээ бас нэр би чинь их л өөрийгөө мундаг хүн гэж бодоод байсан чинь би ч арай бас жоох юм байгаа юм шиг байгаа. Тэгээд өөрөө ирэхгүй тэр номыг эргүүлж болно шүү дээ. Эсвэл бид нар ном уншуулахын тулд нөгөө номноосоо те хамгийн сонирхолтой хэсгийг өөрт чинь бас ингээд номоо өгтөө уншиж өгөө те. Тэгээ номыг бол бас ингэж дэлгэж ингэж өгвөл илүү нөгөө цаад хүндээ нөлөөлтийн гэсэн л дээ. Өөрөө шиг дүрд орчод байгаа шүү дээ. Тэгэхээр магадгүй энэ хүн сүүлийн 10 жил ч юм уу огт уйлаагүй байж магадгүй. Чин сэтгэлээс уйлаагүй байж магадгүй. Тийм. Хинч уйлуулж чадахгүй. Одоо юу гэдэг би очиод нэг уянгийн түүх яриад уйлуулж чадахгүй. Тий. Тэгэхээр тэр хүний дотор нэг юм нэг урсаж гарах хэвээр тийм нэг урсгал хайр юу гэдэг инрэл байгаа байхгүй юу? Ганцаар. Тий. Ганцаар байгаа. Тэрийг яг ингээл нэг юм гогцсон нэг ясан зургийг уншуулчвал тий. Өөх ийм сайхан харийг би хизээ мэдэрлээч гэдэг юм уу? Би хизээ гэрүүлдэ инглиш гэдэг юм уу тий? Ингээд гих жишээтэйгээр зүйлүүд гарч ирэх учраас ясан зурхиг үйсэн үү? Үгүй. Уншчихад бас илүүч. Одоо гаргаа баян юм байгаа шүү. Мундаг бүх юм ингэсэн гэдэг өөрийгөө бодсон. магадгүй ясан зургтай болсон байгаа шүү дээ. Тийм ба. Тийм ч гэж магадгүй. Тийм бүр нөгөө юундаа итгэцэн бүр өөрийнхөө амьдралд нэг юм нөгөө материалын үзэл бодол маш өндөртэй болсон учраас сэтгэл зүйн боловч байхгүй байгаа гэж үздэг. Эго тэр үед тулдаг юм байна л да. Ийм зүйлсээр нөгөө сэтгэл зүйн боловсрал ингээл гэдэг юм байна. Асрал гэдэг юм. Тийм учраас би заавал нөгөө юм лидерүүдэд гэж үүсгээд байгаа. Номыг унших хэрэгтэй юм байна. Зөв. Ном нөлөө үзүүлэх юм байна. Окей, ойлголоо. Тэгвэл хэмт лидерүүдэд нөлөө үзүүлж тэд нар маань ясан зүрхээ тайлж байж бид нар эрүүл нийгэмд бие биендээ хайртай амьдрах юм. Тийм. Амьдрах боломж. Ингээд ихний болов. юм би ингэж бодчих. Хайр байх хэрэгтэй. Нэгэн эготой, боловсралтай, эсвэл одоо эрх мэдэлтэй хүн байгаад тэнд сул тал ганцхан хайр. Одоо Бүх бүх дэлхийд дэлхийд яах та бодоод. бүх дэлхийн юм шүү дээ. Одоо ном гараад хэдэн мянган жил болсон тий. Тэгээд нэг л сэдв огт өөрчлөгдөөгүй тий. Хайрын сэдв энэ бол Мөнхийн сэдв тий. Тэгээ ч ер нь сонирхолгүй тийм хайрын түүх гэж ерөөсөй байхгүй шүү дээ тий. Юм бүх хайрын түүхүүд л сонирхолтой. Тийм учраас номноос бол яг цэвэр тэр хайр сэтгэлзээ асуудлууд л гарч ирдэг юм байна. Тэн дээр хамгийн том тулгуур болж болох юм байна гэж үзсэн. Ер нь бол амьдралын гой гой шинсэн санаанууд бол бүгдээрээ л номон дотор байгаа шүү дээ. Яг уншдаг хүмүүс бол бүгдээрээ л мэдж байгаа шүү дээ, тий. Анх ном уншиж байгаа хүмүүс ажиллаад хаад эхлээл хувийн хөгжлийн номнууд их хөөцөлддөг. Тэгээд хувийн хөгжилч ерөөсөө ганц л юм дээр очт юм байна гэдэг бүгд мэдчихэнгүүтээ үргэлжлээд яг үгээр яалтчгүй уран зохиол руу татагдчих шүү дээ. Тэгэхээр дэлхийн сонгодог зохиолч гэдэг юм уу хайр сэтгэлийн ном гэдэг зүйл бол ерөөс хизээч номер 1-т л байх хэвээр. Би бас тэгдэг байсан байхгүй. Хувийн хөгжлийн голцоо ном уншдаг байжгаад уран зохиолын ном юус уншдаг байсан. Тэгсэн чинь ер нь ингээл уншаалсан чинь айгүй их санаа нь ер нь л ерөнхий санаа нь ганцхан байна. Тий. Тэгэл уран зохиолын ном юу гэхлээр уншлаа. Колин Хөврийн л зохиолыг уншсан. Хамгийн ихнийх нь юу вэ? Эхлэхийн тулд төгс. Тий, эхлэхийн тулд төгсгийг уншсан. Тэгээд тэр нөгөө улаан юу цагаан цувтай бүсгүйг уншсан юм. Тэгэнгүүт чинь л тийм нөгөө зохиолч нь бүр ингээд нөгөө юм хэлж чаддгүй. Бүр ингээд араас нь яах болоо гэж бодогдоод юм ихтэл бодогдоод тийм. Шууд унтахгүй уншиж байгаа. Тэгэхээр чинь тэр хэрвээ тийм юмны амтанд оруулчих юм бол хүн ерөөсөө тэрийг ер нь тавьж чадахгүй дээ. Сэтгэлийн хөдөлгөөн ихтэй ном уншихтаа айгу болгоомжтой байх хэрэгтэй. Тэгээ би жишээлбэл ингээд янз бүрийн зохиол бичэн шүү дээ. Ингээд киноны ч юм уу контентын ихийн тулд судална. Тэгээ судалж хагаад нөгөөдөгтөө ингээд автчихна. Тэгээ яг нэг үрээ ингээд балбчаар энд нэг юм гинтэргийн тухай контент ороод ингүүт би тийшээ орж чаддаг. Яг ингээд очиод ингээд тулаад байдаг сонь. Амьдрахыг уншихаар 7 хоног юм бодолд орж яваад шүү дээ. Сүлдээд номноос бараг яахшихад байсан шүү дээ. Амьдрах тий. За тэгэхээр эхний нөхцөл дээр ямар ч байсан нөгөө лидерээ бол ингээд ном уншуулахар болчихлоо. Өмнө гот маань бас маш олон лидерүүд улс төрийн болон бизнесийн хүмүүс байдаг. Тэгээд бид нар заавал хүүхдийг ном унших гэдэг биш. Ирээдүйн рүүгээ биш. Яг одоодоо бид нар иргэн бүрдүүлж байгаа нийгмийн эдис нь өөрсдөө учраас
нас аргалзахгүйгээр өөртөө бас номоо уншдаг, боловсрдог, энэний төлөө тэмүүлдэг байгаасаа гэж хүсэж байна. Түрүүн багшийн хэлдгээр 3 цаг боцс барьж болж байгаа юм бол цаг 30 минутанд ном барьчихъя л гэж байна. Ийм л амархан зүйл яриад байгаа шүү дээ. Ер нь бол Хүүхдээ ном унш гэдэг байгаа нь харанхуй юм хаалга руу ор гэдэг хата яг адилхан. Ээж аа уншиж хүүхэд уншин тий. Аав ээж утас оролдоо тэгвэл адилхан утас оролдоно. Яг юм нөлөөлөл яваад байгаа байхгүй юу? Гэтэ ном бол хэрэгцээ гэдгийг л бас илүү их ойлгох хэрэгтэй. Ямар ч насны хүмүүс ном бол хүний амьдралын бас нэг чухал хэрэг лээ. Ягаад гэвэл хүмүүс ингээд одоо оюуны альжаалд одоо ингээд орчноос ингээд аюух орж штэ тий. Тэр оюуны альжаалаас гаргадаг ганц сайхан зүйл бол ном байхгүй юу? Ер нь бол одоо ингээд нэг эвгүй байдалд орох ч юм уу нэг эвгүй хүнтэй ч юм уу эвгүй үйл явдалтай ингээд бид нар таарч болно шүү дээ гудамж тий. Хэрвээ тэгчих юм бол гэртээ ороод тэгээд нэг сайхан үлээж аваад тэгээд номынхоо тавир дээрээс одоо өөрийнхөө одоо ширээний ном ч гэдэг юм өөрийнх нь унших дуртай юм номыг аваад тий. Хиний хуудас мууцын нэргүүлэнгүүтэл нөгөө тэр өмнөх болсон бүх юмыг яг хаяал. Тэгээд ихний хуудас ингээд гадуур хувцастайгаа зогсож байгаа ч гэсэн 2-3 минут ингэж харчаа тэгээд за баярлаа. Тэгэл чи өөрөө сэтгэл санаа сайхан болчихж байгаа юм байна. Тийм номнууд ч гэсэн байдаг гэсэн шүү дээ. Уншихад байлгүй яг тийм нөгөө манай найз өөрийнхөө сонирхсан номнууд байдаг бол. Ер нь юу яа л та өөрийгөө хөгжүүлэлтэй гэсэн чинь. Яаж хөгжүүлэх вэ шүү гэлдэг чинь. Тэгш ном уншдаг гэсэн. Мань өөрийгөө хөгжүүлэх ном унших гэдэг нээсэн чи өөрийгөө хөгжүүл гэдэг ч юм чи. Номон дээрээ тэг явж дээ. Өөрийнхөө хөгжлийн ном авсан чинь нөгөөдх нь өөрийгөө хөгжүүлчихсэн. Тэгээд тэгэхээр бас яг зөвхөн тийм зүйлээс өөрийн хөгжил бас ирэхгүй те. тийм шүү. Нөгөө хайраас чинь нөгөө ясан зүрхээс ч орж ирж байгаа байхгүй яг хэрэгтэй боловсруулах. Тий. Тэгэхээр энэ тал руугаа манай эцэг эхчүүд гоё анхаардаг байгаасаа гэж бодож байна. Өөрсдөө л уншиж ээжэж ер нь хүүхдүүдтэй уншуулна шүү дээ. Өөрөө уншдаггүй ээжэж хүүхдээ ном унш гэдэг чинь би өөртөө хүүхдүүдтэй бас одоо хүртэл хэл унших дадлыг олгож чадахгүй л байгаа. Өөрөө ингээл эдийн уншдаг ч гэсэн Ном гээд ингээд яригдахаар бас нэг яригдаж одоо яригдахгүй өнгөрч болохгүй зөв хэлсэн үү? Яригдахгүй өнгөрч Ярихгүй байж болохгүй юм уу? Ярихгүй болохгүй. Яг Монгол хэлтэй байхгүй байсан байдаг гэсэн. Нэг ийм асуудал байгаа. Тэр нь болохоор түүх юм байна гэж бодсон. Ялангуяа тэр домог. Тэгээд нөгөө баг бахад төсөөллөө тийм байгаа даахгүй. Энд нэг ийм ус байсан. Тэгээд хангард гэдэг шуу нэг л балгасан юм байна. Тэгээ балга ус гэдэг нэртэй юм байна. Тэгээд энэ дээр сууж агаад ууралсан юм байна. Тэгээд ийм төсөөллүүд яваад шүү дээ. Тэгээд энэ том төсөөлөл ингэж явсаар агаад ном унших үндсэн сэтэл болж ижээ. Тэгэхээр бид нэр домог түүхийг яаж хүүхдүүдтэй сонирхолтой байдлаар өгөх нь зөв юм болоо. Миний үед бол угаасаа нөгөө компьютер, Facebook байгаагүй учраас уул хангарч уу сонирн бай. Одоо бол бид нар хэлдүүлээ амар олон дайсантай шүү дээ. Утас байна, тий, тоглоомнууд байна, компьютер байна. Зөндөө юм байна. Одоо яах вэ дүүлээ? Манай өвгөн багш хэлсэн. Домог дотор дом бий. Тэгээд жишээ нь одоо би бол хүүхдэд яаж уншуулж байсан гэхээр 3 сахан уулын дом хүн болгон мэдэн штэ 3 охин ирээл 3 адуучин залуу очиж аваад нөгөө 3 залуу цаг таваа цагаа үлзий таваа 3 боллоо гэд. Тэгээд энэ 3 аваа хаана байдгүй гэд хүүхдүүдээр ингээд шууд нөгөө чинь мап ашиглал координатыг гаргаад ирж байгаа юм. За тэгвэл наад 3 уул чи ямар холбоотой вэ хоорондоо гэхэд яг юм тэгшин гурвалжин гараад ирчих. Тэр 3 уул ингээд тэгшин гурвалжин. За ингээ гараад ирлээ. Тэгвэл наа чи юуны хэлбэр вэ нөө пирамидын хэлбэр вэ шүү дээ. Яг пирамид шиг тэгшин штэ багшаа гэж байгаа байхгүй. Яагаад юм бол энэний цаанд тэгвэл ямар нууц байгаа вэ? Наа домог дээр чинь байгаа шүүч гэдэг юм. Ингээд уншуулчихад оо тэгвэл багш энэ чинь ярнс мултааш вэ нөгөө бурхтай хот ирэлдэр гардаг уулууд пирамид болдог зүй тогтлоо шүү дээ. Ингээл уншдаг байхгүй. Тэгэхээр тэр сэдлийн нэг сайн тавьж өгөхтэй. Тэгэхээр зүгээр бидний уншаад байгаа домог яг бидний үед ирэхдээ хэдэн хувийн ирсэн бэ? Тэ? Гэхдээ тэрний цаана ямар олон нууц байгаа вэ? Ямар олон гоё зүйл байгаа вэ гэдэг зүйл чинь гарч ирж. Нууц тавчааны тайлал чинь цэцэн бэрэг үлгэргээд байгаа тий. За өөр гисэр жангар хоёр ч ирээдүг бошголсон ном гих жишээтэй тий. Гих жишээтэйгээр ингээд яг ийм орчин үед сонирхох сэдлийн төрүүлээд өчгөр яагаад тэр вэ? Нөгөө 60 жил суусан тэр юу чинь багшаа нөгөө социализм үед бид нар 60 жил байсан чи энэ биш үү гэж гаргаад ирэх жишээтэй тий. Гих жишээтэй зүйлүүд хүүхдүүд ингээд гаргаад ирэхэд гоё штэ. Ер нь тэр яг үнэ түүх домгоор дамжуулж нууцч хичнээн олон нууц байна тий. Нэгдүгээр бүлгийг ингээд яриад хүүхдүүдтэйгээ ярьж байхад л миний 10 хүүгийн дундхад очиж хэлээрээ тий. Хабул хааны 7 хүүгийн дундхад очиж хэлээрээ миний өшөөг аваарай гэж хэлж байгаа. Яагаад дундх хүүднийг гэж хүүхдүүдээс асууж байгаа байхгүй. Яагаад томд нь биш, яагаад багт нь биш, яагаад яг дундх хүүхдэд нь очиж хэлэх гэсэн
гихт хүүхэд нэр яагаад юм болоо гэж бодоход чинь энэний цаана ийм нууц байна шүү дээ гэж хэлээд өгөхөөр те айлын дунд хөвөл ингээд аав ээжгээд би чадaltaй үед гардаг учраас хүч чадлыг аваад төрчдөг. Хаан ширээ гал голомт хоёрыг хэн хамгаалж гинөө? Айлын дунд хүүхэд. Ингээл тайлбарлаад чи айлын хэдэг хүүхэд үү гэж хүүхдээс асууж байгаа. Тэгвэл эн чинь ийм учиртай юм байна шүү гэл нууц төвчний 282 зүйлийн нэг л зүйлийг хүүхдэд тайлбарлаад өгөхөд тэр нууц төвчөг унших сэтэл тэр чигээр өтөрчөж байгаа. Нуус төвчөө гэснээс надад нэг юм асуулт байд юм аа. Нуус төвчөн дээр улаан хатан үний ярьсан болов удлаа ярьсан болов гэдэг асуулт байхгүй. Тэр нөгөө нүүхэд нөлөөлдөг шүү дээ. Зэлэн болохоор би тийм хүн биш дүрстэй, амтан биетэй, игэл биш ийм юмтай таарсан гэж яриад, хулан болохоор зүүдэлсэн гэж яриад, энэ хоёр нь яв цав тохироод хаан хөдлөх үндсэн юугаар гаргадаг шүү дээ. Нуус төвчөн. Одоо өөд болохын өмнөх их нүүдэл нь. Энэ ингээд болохгүй газар байна гэдгийг нь хулан хатан ингэж хэлж хаантан би нүүсэн дээр юм шүү гэдэг. Тэгээ ингээд нуус товчоо ууг нь уран зохиол биш мөртлөө энд нэг хэтрүүлэг байгаад байна шүү дээ. Шинжлэх ухааны үүднээс харах юм бол тэгэхээр энэ зөв юм болоо буруу юм болоо. Наадах чинь бол яг нөгөө Монгол хүнд чинь олон сайхан шинээс зөн совин гэж одоо Монгол хүний биед бас байж байдаг зүйл байгаа шүү дээ. Бид нар тэрийг зөв хөгжүүлсэн буруу хөгжүүлсэн гэвэл бас ялгаатай л баг тийм ээ. Тэгэхээр тэр зөн совин гэдэг имийг эртний монголчууд одоо хэрглэж байсан гэдгийг баталгаа болгох гэж мань бичсэн зохиолч тэр хоёрын юунд дундуур ингэж оруулсан байж магадгүй би тухай зохиолчийн шийдлээж магадгүй. Тэгж бодож байсан тий зохиолчийн шийдэл Монгол хүний тэр одоо зөн совин гэдэг тэр агуу чанарыг оруулах гэсэн монголчууд ер нь ийм мундаг ард түмэн байсан юм а гэдгийг ч юм уу зүгээр нөгөө нэг шигтгэн маягаар ингээл жижиг оруулаад өгцөө. Тэгэл тэн дээр одоо ингээл бас яг тэгсэн бол үнэн мэл хотлоо гэж эргэлзэж явах шийдтэй тий. Тэгэхээр тэрийг оруулсан байж магадгүй л гэдэг тэр хоёрд бодож байсан. Самбар тараа заахаас илүү асуулт тавьчих хэрэгтэй тий. Тэгээ хилцэх хэрэгтэй. Тэгээд үнэхээр сонирхолтой байна шүү дээ. Нэр би ч одоо бодож шүү дээ. Би тэр нэрээ өчиг мэдэхгүй шүү дээ. Тэгээ ухаалаг хатан чинь логиктэй байна гэсэн үг тий. Тэгсэн чинь логикоос давсан төсөөлөл үүсгэж байгаа байхгүй хаанд бүр амар зөрөгтэй байна гэсэн үг шүү дээ. Тэгвэл хаанд ярьж байгаа. Тэгэхээр бас худлаа ярьчих уу гэж бодмоо. Тэгэхээр хэлээгүй байсан бол бас манай хаан яах ч байсан билээ тий. Тэгэхээр нуус төвчөнд их юм би. Их юм би. Тэр үгдийг номоос гаргаж ирж байгаа. Зөвхөн номоос болох юм билээ. Юу Instagram дээр байхгүй. Одоо тийм нэг ихтгэл юм уу эрдэмшлэгийн ажил үйлчлэг ингээ Google дээр идэх байхгүй. Google дээр хийжээч байхгүй. Ном дээр л. Тэгээ нөгөө номноос хийгддэг хөө хүний дүгнэлт хамгийн чухал юм байна. Янз бүрээр тэрийг одоо хүн болгон өөр тий. Яг одоо ингэж хэлэх гэж байгаа шүү гэсэн юм бол байдаггүй. Тий. Жишээлбэл одоо нуус төвчнөөс надад хамгийн хүлцсэн юм тэр хулангийн явдлаа ярьж байгаа асуудал. Тэгээд үндсэн хуулиар янз бүрээр тайлбарлаад байгаа юм шүү дээ. Тэр тайлбарлах юм шүү дээ. Хууль тайлбарлаж үзээд байгаа шүү. Тэгэхээр номыг бас тэгэж тэднэр шиг дураараа тайлбарлахгүй. Ном ч бас яг ингэ зоригтой, чиглэлтэй, шугамтай яг хүний амьдралд яг л ийм шүү гэдгийг л тэр номын зохиолч амьдрал дээрээ сургуулаад бичсэн шүү дээ. Тэгээд одоо өнөөдөр хүмүүс амьдрал тийм байна, ийм байна гэж яриад байгаа байхгүй. Тэгээд өнөөдрийн амьдралыг урлаг уран сайхан тусгаж байгаа гэж одоо нэг олон кино хийж байна л та. Тэр кинонууд өстой нэг сэтгэлд хөрөхгүй. Тэгээ өнөөдөр Монгол киноны 90 жилийн болоод үнэхээр телевизээр нэг 90 жилийн кино бүтээгчд нь гарч байна л да. Жүжигчд биш. Яг одоо бүтээдэг хүмүүс. Тэдний тэр яриа сонссон ч гэсэн сэтгэлээсээ хийжсэн байгаа. Номыг бас ямар аль насан дээрээ ямар ном уншсан бэ гэдг нь нөгөө хүүхэд байхдаа нэг тэр номоо уншиж агаад 30 гарцаа хойноо ч юм уу 40 настай байхдаа юм эсвэл 50 настай байхдаа тэр номыг ойлгож авч байгаа ойлголт нь тэр нөгөө уншсан цаг хугацаанд насандаа бас байдаг гэдэг өөр байдаг гэдгийг саяхан нэг уншижсэн чи харин тэгсэн нэрээ яг тийм юм биш тэгэж бодогдсон шүү дээ. Хөгжимчд ингэж ярьдаг байхгүй юу? Нотоор ярьж болдог гэж. Тийм үү? Тийм. Одоо ямар ч хөгжим дардаг байсан тухайн нотыг дарахаар тэр хүн өөрийгөө илэрхийлж болдог гэнэ. Би ийм байна гэдгийг. Үгээр биш, нотоор хэлж. Дэн гэж юм цөв ийдий гэж ойлгох. Тийм юм байгаа байхгүй яг жогтой. Тэрэн шиг номоор бас хоорондоо ярьж болдог. Тэгин тань. Наатаа уншчмаар юм шүү гэх нэг номны нэр хэлэнгүүд миний асуудал эндээ байгаа юм байна гэж бодож болно гэж. Яг тийм гэж бас бол. Тэгэхээр тэгтлээ хэдүүл бас ном унших хэрэгтэй юм шиг. Нэрээ Монгол бичиг маань юу болжээ? Монгол бичиг өстө чадлаараа явж штэ. Тий. Одоо яг ямар хөө үйл ажиллагаан дээр одоо коммун бичиг сонныг унших аян өрнүүлэх гэж байна. Гэхдээ тэгэл
тэгчээр ингэчээр их бүх юм мөнгөнд гацчихсан тий. Тэгээ байгууллагад явцсан баг тий. Байгууллагад бараг явцсан дөө. Тий. Одоо хүүхдүүд би ингэж бодсон. Танахыг би яг мөнгөн дээр гацаад байгааг мэдээд байгаа. Эхлээд би ингэж бодсон байхгүй. Яаж хөрөнгө оруулалт үүсэхгүй? Үүсгэх боломжтой. Дээрээс нь нөгөө үр дүн нь ингээд нийгэмд хэрэгтэй цагаан байдлаар хин нэг ашиг олоод баяжаал 200 авч унахгүй юм асуудал юм аа. Тийм болохоор биднэрт мөнгө өгөөч гэж хэлж болтгоо юм. Одоо тэгнэ штэ. Тийм. бараг тэрэн дээрээ толох гал байгаа. Одоо бүр тэгнэ гэд бид Би бол тийм болтой юм шиг санагдаад. Ялангуяа ном бол. Тэгээ та нар чинь юм шилэн байж байна шүү дээ. Эдийн төгрөг орж ирлээ. Эндээс зарцуулт инглээ. Зүгээр нь бичээ кофе хоёр аваа уучлаа. Тэгээд нэг ингээд боддоор ингээд явуулаад. бид нар эдийн зузаан хүн бичиг цуглуулсан сууж байна тий. Тэгэхээр одоо тэгэл хийн манай тэгэл юу яаж сая үнэндээ юу асан нэг 6 сар шгуу яг би өвдөл ингээл бүх юм нам гацалтанд орсон. 6 сар бах юм. Тэгээ жоохон баавслаа. Тэгсэн. Энэ айгүйх би нөвдөөд би нохойд уруулаад бас хөдөлж би явчаа тэгээ манай ял дачаад жуулчдад үйлчлээд нөө аяг жуулчдад бас хувь нэмрээ оруулж штэ манай. Тэгээд бас хийлээ шүү та. Манай энэ бас их эвгүй үцөө. байгалийн сайханд ном унших шиг тийм одоо юм аз жаргалтай юм уу? Тийм юм одоо бичиг энэ төр. Тийм бид нар ч ер нь байгалаасаа жоох холдсон юм лээ шүү дээ. Би тэгээ тэрийг яг тэгж ойлгосон. Монголчууд нөгөө нүүдэлчин удамтай хүмүүс гэдэг чинь ерөөсөө л хөдөө байгалаасаа л хамаг ирч нэрийг одоо ирч хүч юу гэдэг. Тэрийг авдаг бил. Одоо юу гэж манай үеийнхэн биш үү? Цас орох, бороо орох, навч унах, солонг татахыг зүрх сэтгэлээрээ мэдрэх сүүлийн үе гэж байна шүү дээ. Яа, тийм. Яа. Одоо хүүхдүүд тэнд ерөөсөө одоо юу баясгаа болцсон юм. Одоо тийм одоо нэг юм чулуун зүрхтэй хүмүүс гарч байна. Одоо мэдрэмжгүй хүмүүс гэх юм уу? Тийм л юм байна тий. Одоо зөвхөн ингээд сошиал утас юу гэдэг юм. Тийм юмнээсээ л яг тэр нөгөө таашаалаа тэр мэдрэмж аа. Тийм үеийн сүүлийн хүмүүс учраас тийм юм байна. Сүүлийн хүн байхгүй төлөө хүүхдүүдээ яг үнэ. Одоо ч хүүхдүүдийн чинь бид нар бол хүүхэд байхдаа гэртээ ороочаа гэж дуудаад байсан шүү дээ. Одоо болсон ч яахгүй тий. Гараа би бүр хүүхдүүдээ бүр хөөгөө гаргадаг шүү дээ. Гадаа гоё байна. Гадаа гар гэд. Гарахгүй дургу. Цаас оргоч би ч юм ганцаараа юм орол алхаад тэгэл охин руу уцтал миний охин гараад гадаа цаас орж яах юм дарч штэ. Тэгэл тест хөөгөөд гаргаж байгаа. Тэр ууланд бол одоо ингэж юм гинэ. Йогийнх нь нэг хичээл нь мод тэврүүлдэг хичээл юм. Уралцсан модыг ингэ тэврүүлдэг. Тэгээд ингээд 30 секундээс дээш хэмжээнд ингээд нэг үйлдэлийг хийхгүйгээр ингээд модол тэврэх хэрэгтэй. Тэгээд яагаад гэж байгаа гэдгсэн чинь мод өөрөө нөгөө бүх чийг одоо хөрсний бүх дулаан энэ тэрийг зохицуулалтаар ингэж гарч ирдэг. Маш их энерги өргөдөлдөг энэ газрын. Тэгээд тэрнтэй хүн байгалийн холбоо үүсгэж модыг ингээд тэврүүлээд ингээд удаан хугацаагаар зогсохоор энерги авдаг гэж үзэж байгаа юм байна хятад бол. Тийм үү. Тэгээд тэрийг ингээд йогийн юунууд дээр суулгаж өгсөн байна. Бүр хөтөлбөр болоос бол. Тэгэнгүүт нөгөө мод тэрвэрдэг хүн чинь тамхины шиддэг юм биш. Тэгээ үндсэн суртахуун нь юу вэ гэдэг тэгэхээр байгаль орчныг хайрлахын тулд нүрээр нь тулуулчих гэсэн. Тэгээ хятадын бодлого нэг бол дөрөвтгийг хараад байна шүү дээ. Тийм. Ингэж тусах юм байна. Тэр нь йогийн хичээл дээр үүссэн. Тэгээ йогийн чинь нөгөө нэг Азад одоо бүр амар бүүн болж байна. Бүгд йог хийдэг болж байна. Яагаад гэж байгаа гэхээр хөдөлгөөнгөө суудаг болсон байна. Алхалт маш багатай байна. Тэгээ нөгөө технологи бол офисын ажлууд маш ихтэй байгаа учраас йог хийхээс өөр аргагүй болж байгаа юм. Бид нар чи гарч ирэл амар юм өргөөд ивэл буцаж шивхэд хэцүүлчихдэг байхгүй шүү дээ. Тийм болохоор нөгөө йог илүү зөвхөдөг. Тэгээд йог дээр нь болохоор тийм мод хийх гэсэн. Ярихад инээдтэй мөртлөө бүр амар гоё харцтай. Тийм шүү дээ. Тэгээд тэрий чинь нөгөө хөнгөнөөр тэр байгальтай ойртуулчих шүү дээ, тий. Тэгээд тэр йогийн хичээл дээр гэхлээр чинь хичээлдээ очиж байгаа мөртлөө одоо байгаль дэлхийг бас мэдэрч чинь гэсэн. Би тэрэн дээр л яг тэгэж уулын ялан аманд очиод ажиллахдаа л ийм одоо тийм аз жаргалтайгаар ажиллаа хийж өрнө байгаа юм. Тэгээ ерөөсөө ирэхгүй байсан шүү дээ. Тэгээ ирэхгүй болохоор би тэд төдөлгүй. Тэгээд ерөөсөө ууландаа л нохоод оруулчихдаг. Тэгээ нохоод оруулсан шархаа тэгээ Шанхай яваа. Тэгээ энэ гуравт номны авчиргаа авчиж өгч байгаа. Одоо бид нар бол ингээд гадны зохиолуудыг орчуулгаар ингээд уншаад байгаа шүү дээ, тий. Тэгэхэд Монголын зохиолчдоос ингээд
англи хэл рүү орчуулсан зохиол амар цөөхөн байт юм билээ. Би тэрийг нөгөө нэг яагаад тэгж бодсон гэхээр тэнд одоо ингээл жуулчтай гадныхан л ирж байгаа шүү дээ. Яг тэндээс ингээд монгол номыг одоо англи хэлээр монгол зохиолчийн ном англи хэлээр байх юм бол бас илүү сонирхолтой бас тэрийг өөрийнхөө хэмжээнд шүү дээ одоо монголоо таниулах тийм юм хайгаад 2 3 хэвлийн газруудаас асууж үзсэн. Миний асуусан газрууд л байхгүйсэн. Тэгээд хүн нууц товчоо бол англиар өгдөг шүү дээ. Тийм байт юм л. Тэгэхээр бас тэр Эвлэг хүмүүс бодохоор байна тий. Монгол зохиолчдын бүх тэрийг англиар тэгэж нөгөө хот биш чинь юугаар өөр Монгол руу Монгол нөгөө босоо монголчгээр хэвлэгдээд гаргацсан байгаа шүү дээ. Тэрний шиг тийм байвал бас сонирхолтой. Номоор дамжаад монголчуудаас бид нар одоо л жоохон ном уншихгүй байгаад болцоод байгаа болохоос гадныхын чинь бол одоо тэнд ингээд аялж авч явахдаа хүртэл кофе уугаа суухдаа цонхнээс юм гаргаж ирэл тэмдэглэл заавал байдаг тий. Тийм заавал аваа явж идэм л. Тэгээд Манайх харин заавал байхгүй л болчиход байгаа юм. Тийм. Асуухад юу нэг одоо сарцсангуу уншдаг болж байгаа шүү. тийм үү. Уншдаг болж байгаа хүмүүс те. Одоо ингээд номын санд очиход одоо манай аймаг чинь ганган номын сантай болсон шүү дээ. Тэгээд тэр номын санд ингээд очиход л уншлагын заалнууд нөгөө гэр бүлэрээ уншдаг заалнууд тэр нь дандаа л ингээд хүнтэй байж идэг л. Уншлагын заал бол бүр заримдаа 10-аад хүн 10 гаруй хүн өнтер байж идэг. Чин номын сантай болсон болохоор манайхаа ирж уншдаг болсон юм болоо гэж бодсон. Тэгээд хуучинд ч гэсэн уншижээс номын сан хөмрөг баян юм блэ. Дажгүй гоё. Ер нь бол аймгийн номын санг очоод үзээ. Тэгээд одоо нөгөө соёл төгөөр гэсэн аянд нэгдсэн байгаа юм лээ. Тэр шинэ номын сан бол сэтгэл даархан. Тэгээ хүмүүс бол өөр өөр гоёс. Ястаа тэр нөгөө түрүү ярьсан ахмад хүмүүс ч гэсэн очиж ном зөндөө уншдаг болсон бэл. Ахмад хүмүүс нүдний шил хийхгүй ном уншдаг. Ямар Бид нар нүдний шил хийгээд байгаа чинь. Тэгээд тэр өөр их ном уншдаг байсан хүмүүс нөгөө нэг зөв хэрглэж байсан юм яасан. Манай одоо Цэдэв багш гээд орс хэлний багш ээ. Тэр бол багш байхдаа л номчин байсан. Одоо ч номчин хэвээр. Тэгээ баг ингээл цайгаа уух гал аягтай цайгаа барихтаа л энэ гартаа ингээл номоо бариад ингээл явдаг манай багш нэгдүгээр сургуулийн багш хахад тэгж ярьдаг гэсэн. Одоо ч гэсэн ном аягүй сайн шүү дээ. Тийм бүр ингээ багасаа ингээ номыг уншихыг зуршил болгоод аваа явцсан. Тийм сайхан одоо ахмадууд бол зөндөө байна л. Тэгээ тэнд бол зөндөө хүмүүс ном уншижсэн. Бидгээр бас номын санд баярлж л өгдөө. Номын сан бол бас бидний яг бид нар очиод нэг ингээгүй л дээ тий. Гэтэ номын сан бол аймгийнхнаа бас ингээд гэгэрүүлэх, соён гэгэрүүлэх тэр ном гэдэг агуу их түүх, агуу их хүмүүсийн ухаанаар одоо ухаанаас суралцах тэр үйл ажиллагаанд бол зохиох хэмжээгээр хувь нэмрээ оруулж яана л гэж бодож байгаа. Бид нар нэг хилцүүлэг хийж аваад 70 настай байхдаа номтой холбоотой ямар 70 настай байна гэж өөрийгөө төсөөлөөд номтой холбоотой ямар нэг мөрөөдлөө бичсэн байхгүй. Тэгсэн чинь за нэг 20 хүн байсан. Бүгд яг адилхан. Ил галын дэргэд ганхдаг сандал дээр ном тавиад бүдэг гэрэл ном уншаад дулаан өнжил ийм идеал лүү бүтээлэг нөмрөөд бүх детал нь адилхан. Тэгэхээр хүн болгоны тийм нэг дотор байна тий. байгаа. Тий нэг амар. Тэгэхээр ном эцээ амар байгаа байхгүй. Тэгээ зүрх сэтгэл амар тайван байл. Тэр айгуу гой санагдчих. Би санаадгүй нэг 20 хэдэн хүнд тэгээд юу асууж тестлсэн чи яг адилхан байсан. Ер нь бид нар ч гэсэн ингээд яг ном уншиж байхдаа ч гэсэн янз бүрийн тэр гадны янз бүрийн нөлөөллийг бас баг хажуугаар байгаа хүүхдүүдийн өгч мэдхгүй нөгөө ном руугаа хамаг ингээд анхаарлаа чиглүүлээд уншдаг чинь өөрөө нөгөө өөрийгөө сайхан тайвшруулаад тэр номонд бүх зүрх сэтгэлээ зориулсан. Эндээс би ийм сайхан юм болж хүний одоо нэг зохиолын гол дүрийн ч юм уу те ингээд яг одоо хайгаад ядаа яг энэ хүн маань яаж одоо сайхан болох нь гэдэг тал руу ч юм уу ингээд яг сэтгэлээсээ зориулаад одоо хамгийн гол нь бүх хүн сэтгэлээсээ ханддаг байх хэрэгтэй байхгүй альва юмд. Тэгэхээр тэр ном уншихад бол сэтгэлээ зориулна гэдэг юм их чухал байгаа. Манай номын санчд ярьдаг байсан. Та нарын үед өстой сургуулийн хүүхдүүд бүр ингээд ирж ном булаацалдаж уншдаг. Тэгээ ном ч цөөхөн байдаг байсан. Нэг төрлийн ном. Тэгээ тэрийн өстой ингээд сургуулийн хүүхдүүд ирж булаацалдаж уншдаг байсан. Тэгээд намайг дэвтэрд гарцаа бас гэж хэлсэн. Одоо ч цөөрсөө гэсэн. Тэр үе байсан ингээд хэлж байсан. Бид нар ингээд дэлгэц рүү хитрхи хичээлчээд тэгээ ийм байгаа асуудалтай бид нар ингээд өөрсдөө анзаараад байгаа шүү дээ. Манай одоо хамт олон маа. За хэдүүлээ нэг энэ дээр нэг өөрсдийнхөө юмыг хийж үзвэл яах вэ гэсэн бодол явагдаад. Тэгээ Өмнө аймгийн Засаг даргын хамаан газраас биднийг санхүүжүүлээд та нар хэрвээ тийм бодолтой байгаа бол говийн 10 домгийг AI буюу одоо хиймэл оюун ухаан ашиглаад үрсчүүлээд ингээд өгөөч ээ. Бид нар гурвынх нь
санхүүжилтийг гаргая гэдэг. Тэгээ бид нар хийсэн. Тэгээд Монгол улсад AI арайч ийм хэмжээнд хүрээгүй. Одоо бол бүх хүн мэдж шүү дээ. Тийм үед яг хийгээд тэр хийсэн говийн 3 домгийн маань үзэлт нь Өмнө Говь аймгийн сенсацгүйгээр хийгдсэн хамгийн өндөр үзэлттэй контент болсон байгаа. Зөвхөн 700 мянган хүн төрсөн баха тий. 3 сая хүнтэй гэхээр 700 гэхээр 4-1-т нь өрсөн гэсэн. Тийм биш тий. Тэгэхээр тийм хэмжээний контент ингээд хийж болдсон байна. Ууг нь даанч за энэ гоё болоод байна. Дараагийнхаа ингээ яа гэдгсэн чи эдийн засаг хүндрэлтэй л болчих юм шиг л. AI-аар хийчихэр чинь бүр илүү хүмүүс бүр шүү дээ. Ер нь өмнөх үе ямар байсан бол өчигдөргөө өнөөдргөө маргааш гэж байхгүй гэж ярьдаг шүү дээ, тий. Тэр шиг өмнөх үе ямар байсан бол өнөөдөр бид нар ер нь ямар явж байгаа юм бол гэдэг тэр сэтгэлгээгээ хөгжүүлэх тэр чадварууд хүн болгонд баг ингээ байхаар байгаа байхгүй юу. Тийм учраас өмнөх түүхийг судлах нь шүү дээ. Тийм ээ одоо Жамбын пүрэв гэдэг хүн зүрхний хилэн гэдэг арманыг ямар хөө юун дээр толгуурлаж ицсэн юм бол тий. Одоо лаад арьс сүрэн онцгой ирэх гэдэг арманыг юун дээр толгуурлаж үтсэн бол гээд ингээ асуухаар номнууд нь олдохгүй нөгөө номын зах дээр болохоор 4-500 мянга. Тэгээд тэр шалгаа хавилсан. Тэгээд тэр зүрхний хилэн уушаал тухайн үедээ бол тэгээд энэ дундад бас нөгөө тэр үеийн сүрхэн юмнууд гарan бич бас хүүхд нэлээд залуу хүүхд байх тамсан. Тэгэл тэр үеэс хойш дундад болос гэж өстой. Ястай нэг гэдэг би чинь хөшигтэй л одоо ч гэсэн хөшигтэй. Тэгтээ саяхан Шанхай яваад өстой биширсэн. Хөшиг тайлгцсан. Баг тайлгцсан. Шанхайч бас шал өөр хятад байдаг шүү дээ. Өөр юм билээ. Тэгээд дотор өөр юм билээ. Тэр нутгийн хүмүүсийн тэр хөдөлмөрч чанар байна шүү дээ. Ер нь хүний хөдөлмөрч чанарыг хаанаас мэдтий? Яг одоо гэр орныхаа ажлыг хийгээл ингээл байж байгаа ээжээсээ бүх ингээл хөдөлмөр чанарыг суралцж л байгаа тий. А хүний хөдөлмөр чанар бол энэ номнуудтай байдаг байхгүй юу. Үнэхээр одоо ажил хөдөлмөрийн төлөө явсан нөгөө мө хуграагүй ноён дуруугийн дорж гээл тий. Би тэр лото домын тэр зохиолыг аягүй залуудаа шүтдэг. Хүн ерөөсөө ингэж ажиллаж одоо амжилт гүшин ч үлсэн байна. Амьдрал сайхан болох юм байна гэдгийг бүр хуграагүй ноёноор итгэцэн. Тэгээд яг тэр янз бүрийн амьдралд нь янз бүрийн тохиолдож л байгаа шүү дээ. Тэ одоо бэрхшээлүүд тэр бүхнийг даваад ингээд явж байгаа. Тэр тийм одоо нөгөө өдний хэлдгэр эр хүний ноён нуруутай тэ тэгэж явж байгаа тэр сайхан зохиолуудыг өнөөдөр уншуулах байтал уран зохиол нь ганцхан цаг болсон гэсэн шүү дээ. Одоо тэгээд тэрийг өөрчилж бид нар яг холоос шийдсэн чулуунд оногдцсон байхгүй юу. Тэ уг нь бол бултах ёстой байтал тэгээгүй оногдцсон. Тэгээд тэр хүнийг хүн болгодог, хүнийг төлөвшүүлдэг, хүний тэр сайхан сэтгэл, тэр сайхан хайр, тэр сайхан хөдөлмөр, тэр сайхан зүрх сэтгэлийн нэмжин сайхан байдал, тусч сайхан чанар, тэгээд одоо нөгөө өглөгч баян хорвоо гэж ярьдаг тий. Тэр өглөгч одоо өглөгч гэдэг бол заавал нэг авчиад ингээ өөхийг хэлэхгүй шүү дээ. Одоо ингээд нэг сайхан жоохон гомдож яваа хүнтэй тааралдаа сайхан үг хэлээд ингээд энэ бол өглөгч баян хорвоогийн нэг нь байхгүй юу. Ингээд явдаг энэ чанарууд бол үнэхээр дутагдалд орчиж байгаа байхгүй юу. Хүнийг хүн болгодог хичээл бол уран зохиолын хичээл байсан байхгүй юу. Тэгээ уран зохиолын хичээлийг дагахаараа нөгөө ном байгаа байхгүй юу. Дандаа ном руу орлоо гэдэг шиг байна. Надад асуудал юм бол үнэний аюулгүй байдалтай шууд холбоотой асуудал гэж би боддог. Тэгээд тэрийг нэг цаг болно гэдэг. Тэр бол их юм. Мэдж байгаа хүмүүс нь одоо л ингээд нөгөө мэдж байгаа дээрээ уурж өгөхгүй бол бид нар мэдээлэл өнгөрөөд байгаа. Яг үнэндээ мэдээлэл өнгөрч идэг. Хоорондоо яриад өнгөрч. Намайг анх багш болоход өөрчлөлт хийх одоо 80-аад 4 цаг байсан шүү дээ уран зохиол хийчихэл. Анх ирээд нэгдүгээр сурал 4 цаг заадаг байсан. Сүүлдээ бид нар явж байгаа 2000-ад онд 2 цаг болгоцсон байхгүй юу. Тэгсэн чинь намайг тэтгэр турсан 1 цаг болсон. Тэгээ одоо захын хүүхэд одоо бидний шавнар тэгж одоо эдний үеийнхэн хүүхдээсээ миний нутгийг мэдхөө гэсэн чинь миний нутг гэж юу гэдэг гэсэн гэж байгаа. Яагаад нөгөө хинтээ хангаас яана гэдгсэн чинь хүү тийм шүлэг байд юм. Нөгөө ээж нэгэ уншаад өгсөн гэж байгаа байхгүй. Нэг 2 бадаг. Гэсэн чинь пүүх та ямар мундаг юм бэ гэсэн. Яаж байгаа гэсэн чинь бид нар ерөөсөө шүлэг шээжилдэг юм шүү дээ гэсэн. 12 дугаар ингээ хөгтсөн. Тэгээд тэр ээж надаас асуугаад юу гэсэн үг чи юм уншвал хөөе одоо нөгөө шалгалтанд өгдөл нороод ирвэл яах юм гэсэн чи хайр мэдгүй одоо хүүхдүүд тийм болчлоо. Бид нар ч бас хичээл хийдгүү л гарууд байх шиг байсан чинь бишгүй хийдэг байсан юм байна гэ одоо яриад байгаа шүү. Асуудал их өссөн байгаа байхгүй. Тэгэхээр бид нар амар том асуудал. Тэгэхээр том. Ерөөсөө уншгаа болов сэтгэгээ бол тэр сэтгэлгээгийн зөв явуулах нь чухал. Тийм. Өнөөдөр хамгийн чухал юм ингээд амьдрал дээр зөндөөл байна л да одоо технологийн дэвшил гэж бид нар л өөрсдөө тэгж нэр өгөөл тэгэл явуулаад байгаа байхгүй юу.
Үүндээ номын дэвшил байна гэж ингээл явуулах юм бол хүүхдүүд номыг дагаал ингээл өссөн шүү дээ бас тийм ээ. Одоо шагаа гэж нэг сайхан тоглоом байна гэж ингээл одоо нөгөө дардаж шитгэх нь одоо шагаа ёстой гоё юм аа. Энэ шагаагаар ингээд юм онуулаад байя гэж ингээл өөрчлөөд явхаад юм бол нөгөө хүүхдүүд чинь тэр шагааг мэддэг болоод явчих шүү дээ. Гэх жишээтэй. Тэгээ нэг нийгмийн одоо юу гэдэг нь нэг нийгмийн нэг тийм урсгал яваад байгаа. Одоо педалийн нийгмээс дахин сэргэлтээр ороод дахин сэргэлтээс капитализм ингээд Европын орнууд хөгжсөн одоо бид ингээд дунд сургууль цаадаг шүү дээ. Тэгэхээр одоо яг өнөөдөр бол ерөөсөө бараг педалийн нийгэмд орсон юм шиг байна. Одоо мөдгөн дахин сэргэнэ гэхээр хүмүүс аюу гайхаад юу яриад байгаа гэдэг байхгүй. Яг өнөөдөр бүхэн мөнгөний төлөө өгч шүү дээ. Тэ? Номын төлөө өгч. Тэгж явдал тэр дахин сэргэлт бол номын төлөө болж ирсэн шүү дээ. Одоо тэр дөрөвний хэлдэн Шекспир одоо тэр агуу зохиолч гарч ирээл хүмүүсээ ингээд гэгэрүүлэх зам руу явуулаад ирэнгүүт нөгөө техник технологи хөгжөөд өнөө үйлдвэр хөгжөөд ингээд капитализм гэсэн нэртэй боловч яг тэр тухайн үедээ бол нэр өгөхгүйгээр явхад бол хүмүүсийн оюун ухаан ингээд хөгжөөд ирсэн байхгүй. Тэр олон сайхан зохиолчдын бичсэн бүтээлүүдээр хүмүүс гэгэрсэн шүү дээ. Одоо Чехын доктортой хүн байж байснаар тэгэл доктор задраад урагдаал ингээд яваа үстэй. Тэрийн шиг тэр манайх одоо яг тэгж гэгэрүүлэх үе дээрээ яг ирчээд байгаа байхгүй юу. Тэгээ одоо энэ үеийг одоо бид нар бүгдээрээ л зүтгэж хийж байна. Тэрнээс биш тэндээс юм хараад хэрэггүй бид нар яах вэ гэж ингэж одоо ёстой нөгөө нэг эвлүүл бүтнэ гэдэг шиг л те өөрөөсөө эвлээл ямар нэгэн санаачлаад тэрнийхээ хийсний нөгөөдөл нь дэмжиж цааш нь ингэ нөлөөлүүлэл яваад байвал илүү гоё болох байх л гэж бодоод байгаа юм. Тэгээ яхаа гай болох л байна. Сүүлийн 5-6 жил дандаа шинэ жилээр эргэвтэй бүтэн жилийн турш итгэвтэй уншсан хүмүүстээ бэлэг өгдөг, ном өгдөг байхгүй уламжлалтай. Тэгээд нэг зүйл анзаарсан. Энэ чинь нэг 5-6 жил давтагдчихж байгаа шүү дээ. Тэгээд оруулангууд яг үгүй. Нөгөө номын тоо цөөрөд ном уншдаг хүн их болсон чинь бид нар цензуур тавьж байгаа байхгүй. За тэгвэл кириллээр бичдэг хүний тодруулъя. Нөгөө хэд чи бүгд за тэгвэл сошиалт муу мэдээ тараадгүй хүнээ тодруулъя. Одоо ингээд шигшгээд байна шүү дээ. Тэгэнгүүт баг бүгд тийм хэрэгзээч тийм муухай мэдээг ингээс шеэрлээд ингэж явдггүй. За тэгвэл юм альва нэг юмны дор муухай комент бичдэг хүн байвал шууд хасчихъя гэлээ. Одоо ингээд энэхээ хүрээндээ л ингээд нэг юм жоохон цензуур тавьж байгаа байхгүй. Тийм хүн байхгүй. Тэгээд бид юу гэж дүнсэн гэхээр ном уншдаг хүн хэрэгзээч мууг түгээдгүй юм байна. Мууг ингээд дэлгэрүүлээд байдгүй юм байна. За тэгээд дээр нь яг үхээр хизээш муу юм шеэрлдэг юм байна. Муу нөлөөлөл үзүүлдэг юм байна. Энэ л одоо ингээд нэг энэ 17 оноос хойш явж байгаа номын клубын хамгийн том нөлөө энэ юм байна гэж түрүү бодоос. Тэр Парл Леженд л Начстэй яг үний юм байна гэхдээ. Тэгэхээр номоо хараад тэдрээс ямар баярлалаа гэж тийм. Сайтай байгаа юм бусдыг үргэлж бодсоор л байх юм. Тийм. Тэгээ өөрсдийнх нь тэр гоё чанарыг үнэлээд очихоор байсан баярлуулан боддог. Яг ингэ нэг нүдэнд харагдаад байдаг шүү дээ. Тэгэхээр чин тэр хүний өдөр төсөөлөн бодох үйл ажиллагаа яг илүү сайн явж байгаа гэсэн үг. Тийм. Бид нар ийм ажил төлөвлөж байгаа шүү дээ. Койло хөврийн номнуудыг ингээд яг эмэгтэйчүүдийн хүрээнд их алдартай болоод байгаа байхгүй. Тэгээд энэ номоо уншаад энэ номын өр нөлөөгөөр яг Америкт өөрөө очиж койло хөврт уулзаад тэгээд киноных нь нээлтэнд орё гэсэн тийм мөрөөдөлтэй. Тэгэхээр койло хөврээр тэр эмэгтэйчүүд иргэшгийг хамгаалсан тэр бүх ажлыг бас хийж болох л явуулчлаа л та. Бид нар одоо тэр нөгөө хүүхдүүдэд уншуулахаар үр хөндүүлэхгүй бай гэсэн гэдэгтэй адилхан тийм нөлөөллийг залуучуудад бас оруулжлах юм байна тий. Тийм байна. Тэгэхээр залуучууд нь залуу продюс гэдэг ингэж байгаа юм чинь ирчүүд нь яагаад эмэгтэй хүмүүсийн энэний төлөө бас нөлөө үзүүлж байна гэдэг утгатайгаар хэдүүлээ бас нийлж байна. Тэгээд ийм зүйл дээр ирээдүйд хийж байгаа энэ хөрөнгө оруулалт нөлөө дээр амар гайгүй хөө гэж бодоод үлдэцтэй байх учраас амар бас зөвшөөрөх байх уу? Түрүүний дүрд орсон шиг чинь баян байсан бол би уурхан бүх залуучуудад ном уншуулна. Тэр тэд нар бас юм одоо илэрхийлж чадахгүй байгаа тий уйлж чадахгүй. Одоо юу гэдэг нэг мэдрэмж шүү дээ. Тэр мэдрэмжүүд нь хүнд хэцүү ажил хийгээд ингээд дарагдцсан байгаа тий. Тэгэхээр тэр залуучууд хатуучсан байгаа. Хэтэрхий хатуу болчихж байгаа тий. Тэгэхээр тэр залуучууд л ингээд номол өгөл уншуулаад ямар байгаа байхгүй. Ямар ч ийм санал байна. Тэгээд та хэд маань бас бодож аваад алин дээр нь байхаар байна. Тэгээд соёлын газараас бид нартай хамтармаар санагдаад байгаа юм аа. Соёлын газар ч одоо соёл түгээн гэдэг зүгээр нэг урлаг орон сайхнаар нь яваад байгаа байхгүй юу?
оюуны хөрөнгө оруулалт гэдэг юм чухал гэдэг чинь тэр соёлын газарт яг байгаа тэнд их үүргэн өгсөн үүргэн ч аюулгүй бий багт эднэртэй. Тэгээд яг тэр талаараа юу хийж яаг гэвэл яг номын сантаагаа хамтраад мужи эднэртэйгээ хамтраад ажиллаж л байгаа. Ер нь бол ийм оюуны хөрөнгө оруулалт хийж байгаа клуб тийм ээ. Одоо янз бүрийн үйл ажиллагаа, оюуны үйл ажиллагаа явуулж байгаа сургуулиуд дээр ч гэсэн бас нэг тиймэрхүү олон нийтийн байгууллагууд энэ байгаа шүү дээ. Тэднэрт одоо ивэс өгчтэй тэдний ажлыг дэмжиж ингэж бас хийдэг байвал зүгээр юм уу гэд бас соёл урлагийн газарт одоо бас нэг санал байгаа бас тэр яаж шидээгүүл дээ бид нар хүн болгон таалагдана гэж бол байхгүй тийм. Яг өөрөөсдийнхөө нөгөө төлөвлөгөөнийхөө дагуу төсвийнхөө дагуу явах. Тийм л байгаа. Гэхдээ бид хэд нөгөө иймэрхүү юмудаа бид хэд л илэрхийлж гаргаж ирж хүн хэлхээс нааш. Тий. Тэгэхээр бид нэр батруу сайхан бодоод байна. Хоорондоо л ярьчихэд. Хоорондоо яриад хоорондоо л гэхгүй юу. Тэгэхээр бид нар гадагшин заавал илэрхийлэх хэрэгтэй. Тэр хүмүүстэй өөрсдөд нь хэлэх хэрэгтэй. Тэгээ нөгөө хэлбэр дайсан болчдөг Монголын нийгэм нэг юм хэцүү байгаад байна л та. Тэгвэл номын клуб бол илэрхийлэх нь зөв. Энэ талаар. Залуу бродерс залуучуудын өмнөөс дуурах нь зөв. Энэ ямар ч гажуудал үүсэхгүй гэсэн. Би уурхай хүн биш вэж уурхай өмнөөс дуураад байвал энэ буруу байхгүй. Тийм. Тэгэхээр яг ингээд өөрөөсдийнхөө орон зайгаар илэрхийлж яхах нь зөв гэж та хэдтэй бас үзэгчд болгонд бас хэлмээр байна. Тэгээ манай уурхайчд ч гэсэн бас ном сайн уншдаг байх уу? Тийм баг. Таних байдаг. Олон донд байх. Ном уншдаг хүмүүс байдаг тий. Уншдаг Бид хүмүүс. зөрүүлээд нэг санал тавья. Ямар ч бид нар ямар нэг нэвтрүүлэгт орохдоо ч юм уу ямар нэг үйл ажиллагаа болохдоо дандаа ном бэлгэлдэг. Тэгээд одоо энд ирсэн 6 залуудаа бас ном бэлгэлээд болцолтой тий шинэ жилээс өмнө одоо 12 сар гарангуут нэг сарын хугацаа өгье унших сарын хугацаа өгөөд хэрвээ уншааг байх юм бол номоо эргүүлж авъя. Уншсан байх юм бол хэдлээ сайхан хилцүүлэг хийе. Тийх үү 6 залуу одоо номын клубын яг админууд суугаад тэгээд аргуулсан. Тэгээд шинэ жил болгоныг ингэж тэгж тэмдэглэх биш те. Яг ном уншаад нэг шинэ жил тэмдэглэж үзье гэж би санал тавих гэдэг. Тэгээд одоо байгаа энэ номнуудаасаа бэлэглээ та бүхэн яг өөрийнхөө сонирхолд нийцнэ. Энэ ямар ном ингээ асууж болно те. Тэгээд бүгдийг та хэдэд бэлэглээд номын хилцүүлэг хийе гэсэн санал тавья. Юу ч гэсэн би бүүнд навчих уу? Тэгээд 6 хүнтэй ослогт тохируулаад өгье гэж юу? Тий. Нөө үзүүлж жагаад аль сонгуулаад авч. Гэхдээ нөө яг камер руу орж ирэх нь бас тийм соёлтой бас биш байгаа. Тийм ээ. За энэ болохоор нөө админы бэлэг, амраа өгшин бэлэг. Залуучуудад энэ 5 ном байгаа. Дээр нэмэд 1 ном өгнө. Сайн бид надад байна. За багшдаас тийм даашгүй. За баярлалаа. За ингээд өөрсдийнх нь сэтгэлд нийцүүлээд сонгоод өгчөөрэй гэх. Тэгээд шинэ жилээр номын шинэ жил хийх нь нэштэй хэвдэлээ. Даадвар авлаа даа. Хэлцүүлэх юм аюу гоё хэлсэн шүү дээ. Тийм байна тий. Заавал уншин. Тэгэхээр энэ эрчүүд бидний одоо нөгөө эрчүүдийг ном уншуулах ажлын баг эхлэлийг та хэд тавьчлаа тий. Тэгэхээр хамгийн ихний эхлэл дээр бүгд уншаад ирэх байхаа гэж найдаж байна. Бид нэг ямар номыг уншилаа хэлцүүлэх гэсэн чинь 2 хэрэгтэй хүн ирдэг чинь. Тий. Ангуудаага эрэгтэй хүмүүс ирсэн шүү дээ. Манай номын хэлцүүлэг. уншигчдын Дандаа эмэгтэй хүмүүс ирдэг байсан байдаг байхгүй. баг. Тэгсэн чинь нэг удаа ихтэй нэг 2 залуу сайхан залуу шүү. Сэргээ уншдаг сайн эрчүүд байна шүү дээ. Бага. 6 дахь сургуулийн захирал байна. 1-р сургуулийн сургалтын менежер байна. За одоо сумын таван газрын хос 2 гэж залуу байна тий. Тэгээд нар 2-р сургуулийн захирал гэдэг эрчүүд бас байна. Яг ном тэр байтугай 1-р сургуулийн 50 унш мөнгөн болтох шүүл зүгээр л бүгдийг уншин шүү дээ. Эд чинь одоо ямар ном гарсан бүгдийг уншдаг. Тэр нөлөөлөл сайтай байхгүй. Ягаад гэвэл ихнэр нь Монгол хэл орон зохиолын багш байхгүй юу. Тэгээд нөлөөлөл гэр бүлд нь нөлөөлөл байгаа учраас мөнгөн болдвол янзын сайн уншдаг. Сар уншдаг маш олон залуу байна. Энэ дэмрийн маш. Ингээд нөө мэдж байгаа хүмүүсээ тань дээр таагирж байгаад алдаршуулчих. Тийм бол бусад нь инспирэшн аваад яв. Шууд. Энэ ном уншаад би яагаад унган Монгол зам шүү. Зөв талаар нь одоо сэтэлж Зөв талаар нь ном бидэг бол ирж байгаагүй юм. Ер нь өмнө. Би хоол иш өгсөн шүү дээ. Тийм. Чим бас контент юу тийм байна. Стоочлаар. Таал өгж ичтэй юм. Тэр бидэд уншнаа. бас нэг одоо түгээж байгаа юу гэх юм бол нөө тэмдэглэл хөтэлдэг соёл тий. Нөгөө амжилтын хөтөч гээд дэвтэрний тэмдэглэл хөтэлдэг бас хөөрхөн энэ жил нөгөө хэдүүлээ жоохон тарчаад уулзалтуудаа сар болгон хийгээгүй явсан байна. Сарын
жилийн эхэнд бүгдээрээ цуглаад тэгээд тэрүүгээрээ уншсан номныхоо талаар ярилцсан, тэмдэглэл бичснээ, шалгаруулна, шагнана. Тийм. Тэгэхээр надад бас нэг хэлгээд байгаа юм гэхэлэр хүмүүс нөгөө бичгээ болцсон юм билий. Цаар чатлал. Тэгээд нөгөө захил бичдэг нэг өдөрлөг зохион байгуулсан шүү дээ, тий. Бас нэг сайхан бичгээ явуулсан тий. Тэрэн дээр чинь нөгөө хүмүүс ингээд энэ өдөр бичсэн захил бичиж явахдаа ингээд нулимс хойж уйлаад. Тэгээд тэрэнд нөгөө дотор байгаа юмаа юугээрээ цаар бичих, гараар бичих, хайртай хүмүүстэй компьютероор бичих, шолонгаар явуулсан тий. Яг өөрийнх нь мэдрэмж нас арай өөр идэм байна гэж. Тэгээд захидлын илгээгээд тий. Илгээлгүүлээд бичиж байгаа ингээд суучих байгаа. Явууллаа. Тэр 100 үйлчлээд ингээд яг бүгдийг наагаад тайгийн бичээд 100 захидлаа. аймгийн монгол шуудантай хамтраад тэгээ явуулсан ажиллагаа. Өөрийнх нь гараар захиа бичдэг. Аймаг дотроо явуулчих юм уу тий. Аймаг биш хаашаа захиа нь бол хайшаа чамаагүй явна. Хэнд ч чамаагүй. Өөрсдөө дотны хүнтэй гэдэг. Тийм байна. 2 жил хийсэн. Тэр Сайхан бичгтэн бас их гоё байсан. Гоё бичдэг хүмүүс ихэд юм билээ. Ном хэлв. Сайхан бичгээрээ юу хийсэн. Хүмүүсгээ бичсэн юмнуудаар нь бас сургуулийн үедээ хүүхдүүдэд сургуулиудад бичиг болгож өгсөн. Тэр их гоё ажилласан. Өмнө говч бичгээр алдартай байсан. Тэр гоё ажилласан. Юуны одоо бид нар чинь өмнө говт ирж амжираад 5 жил яг энэ ажлаа хийж байгаа. Тэгээд энэ ажлаа хийж байгаа хүмүүсийн өмнөөс бидэд хоорондоо ярилцдаг байхгүй юу та хэдийн тухай. Тэгээд юу гэж ярилцдаг вэ гэхээр цахимгийн хөтлөлтийг маш сайн хийгэрэй гэж хэлдэг. Тэгжээжс та хэдийн маань нөгөө үндсэн хүсэж байгаа зүйл 100% биелэх гээд байгаа. Бидний харж байгаагаар. Тэгэхгүй нөгөө яг ийм face to face буюу яг ингээд нөгөө орчинтой юмнаа бол та хэд бол тулгаж явах шиг байна. Яг шинээр үгүй байгаад байна. Тэгвэл бол мэдээлэл авахд айгүй хүн л мэдээлэлээ захимаар хийж байгаа болохоор яг тэгж байна тий. Таньдаг хүн нь хэлж байгаа байхгүй номын клубын тухай. Үгүй энд ийм хүн байд. Энд очиж ном ууш. Тэнд тэгж гин. Тэнд одоо ийм бичгтэн ийм болж байна. Энд мэдээлэл үтсэж байна гэдэг ч юм уу тий. Ийм юмыг таньдаг хүнээс аваад. Тэгээ ингэж байх юм бол хүрхгүй гэсэн. Тийм байна. Тэгэхээр та хэд маань бас цахим дээрээ илүү яг хүрээндээ л түгээч мэдэгдээд байна. Тэгээ бид нар ч юм юу нэгч удаа манай номын клуб ороорой хүмүүс оруулаарай гэж нэгч удаа хэлээ. Анх 50 хүнтэй байсан тий. 50 хүнтэй ингээл яг л ном уншдаг хүн ингээл орсоор гал 5800 болсон баха. Тийм тэр энтрийг анханасаа бас жоохон мэдхгүйгээсээ болоод тийм групп хийцэн. Тэгээ пэйж хийсэн байна гэж сүүлд нь хоёлаа. Одоо нэгэнд ингээд групп болгоцсон болохоор тэр чинь болохгүй болчоод тэгэл тэр чигтэл яваад байгаа. Анханасаа тэрийгээ жоохон мэдчихсэн болоод пэйжээр нь хөгжүүлээл тэгээд явах хэрэгтэй. Тэгээ одоо групп болоод хэдэн хүнтэй? Одоо 5800 үнэтэй шүү дээ. Тийм 5000 гаруулах. Тэгээ яг хүн нэмэхгүй л яваад байгаа юм тэгэл. Тэгвэл юу яа л да. 32000 болгоё. Группийнхээ үнийг. Тэгээд тэхийн тулд би үнгүй зөвлөгөө өгье. Цахим дээр нь хин хөтөлбөрийн бас хэдүүлээ яг ямар постууд хийх ёстой юм. Миний анхаарал яаж очих юм. Буст хийх ёстой юм уу? Ямар зүйлээ буст хийх юм? Ямарыг нь үгүй юм. Энэ дээр хэдүүлээ хамтраад гоё ажиллаад байв. Тэр цахим хөтлөлт дээр бол яг үнэхээр тийм. Тэрэн дээр бол яг мэдээд байгаа. Хоёлаа тийм болцсон байна. Энийг ингэдэг байж байгаа. Таснаа хэдүүлээ тэгвэл нийлж байгаа. Энэ хүрээд хэдүүлээ дуусахгүй бол хугацаатай байхгүй бол усахгүй. Яриа л Урилгыг маань авч оролцож бид нартай бүх зүйлээ хуваалцаж Залуун Brothers-ийн үзэгч болгонд ингээд хурж байгаа та бүхэндээ маш их баярлалаа. Хийж бүтээж байгаа бүх зүйлээ чинь хүн болгон урамшуулад байдаггүйч бүгд ажиглаад бахархаад явж байгаа шүү гэдгийг хэлмээр байна. Тэгээд цаашдын үйл ажиллагаа болгон номын цагаан буянд дэлгэрэх болтугай. Баярлалаа. Номын буян ихтэй гэж бид хэдчихсэн үзэн шүү дээ. Дөрөв их. Өстөө үнхээр их. Тэгвэл ном. Надад мөнгөний материалгүй надад мөнгө материалтай. Өндөр хөрчөд яг орчин үе материалтай. Энэ суута офгой офгой офгой